Хоёроо чи ер нь багтаа хэр дөрхөөс эхлээл их сониуч цантай юм их асуух юм мэдрэмтгий. Одоо цэцэрдээ сүрээд ирэхэд гэрт нь ингээд нэг календар эргүүлдэг календар байдаг шүү дээ. Тэрийг эргүүлээд уншсан ч гэсэн тэрийг энэ яасан, энэ чичээс нэг юм үлдсэн, энэ яасан гэд амар их тийм ажиглалтгай юу хөхт гэр хаа хөхт байсан. Хөхт байхаас л тийм байсан. Ер нь бол яг эцэг ихийнхээ үгийг заавал даах биш. Өөрийнхөө ингээд өнөөдөр ийм юм тэгэн гэсэн бол тэрүүгээрээ зүтгээд шийддэг. Бидний үгийг заавал даахгүй. Өөр юм гэсэн бодолтой. Тэгээд нэг өмчлөхөд бас нэг багаас нь эдийн засагч гэх юм уу? Эдийн засгийн мэрэгчлээ зэмж болохоор одоо жоохон багтаа нэг юм жижигхэн шүүгээ өөрт нь жижиг шүүгээ байдаг байхгүй. Тэр шүүгэнд заавал энд чойч хийж өг гэдэг өөр юм чадвартай. Тэгээд нэг шинжлэх хөөгтөс чинь 31 бэлэг авдаг шүү дээ. Тэр үед чинь нэг шинжилт ороод нэг уутаа бэлэгнүүд авсан. Бэлэгнүүдээ ингээд тэр шүүгэндээ хийж хойчилчдаг. Тэрийг ингээд бүр 6 сарын нэгэн болтрол хоёугийн чихэр бэлэг юм байж л байдаг. Тулгаа болохоор чи ингээд өдөрт нь тараад бид нэг энийг авах, энийг авах гэж хүн болго тараачдаг. Хоёугаа бол ингээд хадгалаад байна, хадгалаад байна. 100 болтрол нөгөө шинжлэх бэлэг байж л байдаг. Тийм нэг өмчрөх юм даа хамтаа тийм хөвгдөөс одоо эдийн засагч болох юм тавьчихсан байх юм. Тийм хүмүүжил гэж бол би нэг их тийм том асуудал хэл боддгоо ер нь бол нэг юу яач өөрийнхөө хэмжээнд жижигхэн зүйлээс л хүмүүжил эхэлдэг байх гэж одоо би өнгөрсөн өнө боддог байхгүй. Яагаад гэвэл бидний жижиг байхад би одоо нэг адгийн нацхан нэг чихэр идсэн чихрийгээ цаас ингээд хаяхгүйгээр шүүс нас гудамжинд хаяхгүй. Тэр хүмүүс чинь нэг самар идэл хаяа явдаг ш. Тэр энэ хийлгэхгүй. Бүр багасаа тийм. Тэгээд бас юу одоо нөгөө манай хүүхдөд ч нэг хүмүүс чинь эцэгээсээ аваад нэг жижигэн ч гэсэн худлаа ярьдаг. Тэр худлаа ярьсаас болоо том болооч гэсэн нэг худалч ч юм уу нэг тийм болж болно ш. Тэгэхэд юу яа бодлын ярихыг мэдтгүү гэр орондоо ингээд нэг юм эдлсэн хагалтсан байлиг тэр үед хэзээч бодлын ярих төбитгцээ бидгцэн гэж хариулдаг. Яагаад гэвэл тэрийг юу яадаг аахгүй. Нэг аяг тав хагалтсан гэхэд би хагалсан гэж хэлэх нь тэрийг би ерөөсөө хязгаарч загнахгүй. Одоо нэг цаг альбаар ингээд эдлэл чинь сонирхож тий сонирхоод эрдэл чинь тэг чин эц зарим эцэг хөдөл загинд хүүхд нь айдаг шүү дээ. А тий загинд зэмлдэггүй учраас худлаа ярих шаардлагагүй манай хүүхдүүд. Үнэнээ л хэлдэг. Энийг ингээд харалтсан бол би харалтсан. Тэрийг ахалсан бол би эдлсэн. Тэгэхээр тэр чинь бас нэг худлаа ярихгүй хүнээс юм нуухгүй би их үнс байх гэж би одоо боддог байхгүй. Хүүхдүүдтэй ингээд нэг юм хэлнэ шүү дээ. За өнөөдөр чи тэгчээр чи ингээчээр гэл тэгэхээр тэр заавал биелэгддэг. Ямар ч шаардлагагүйгээр ерөөс багаас бүр жоохон цагийн юм цагт. Тэгэл жишээлбэл нэг бид нар ч нөгөө нэг төрөө дөрчсөн ш нь нэг машинтай байсан гэдэг. Тэр үед ч тэгээ хандгаат руу бүтэн хагасанд өвчин цагт бол явна л та. Тэгэл лав нь босвол за өнөөдөр хандгаат явна шүү бүгд тэр гэдэгт би хөөе гэрээ цэвэрлээд гэсэн. За ээж чим гэрээ цэвэрлэж юм бас та хоёр гурвуулаа гэрээ цэвэрлээд чи тэр тэрийг хийхгүй тэг хандгаач явж чадахгүй. Тэрийг заавал тэгэл. Тэгэл нөгөө багаас заавал нэг хэлсэн юм биелүүлдэг. Худлаа хилдэггүй одоо худамчин цаг шараа хайдгүй цаг барьдаг тиймэрхүү асуудлууд ямар ч байсан хүнд их сайн юу хүмүүжл багын юу байдаг вэ баг ганц зэрэг бол хололтой эхний хоёр нь ойрхон ган толго ганц биш ган хуй ган толго хоёр чинь нэг ой хэдэн сарын зөрөгтэй ган зэрэг нь бүр 13 жилийн дараачсан баггүй тийм учраас эхний хоёр нь л их ойрхон би юм гэсэн. Тэгээ ахын өдөр сайн ахалтай минь хөө. 92 3 онд аав нөгөөд гав хүүгч нь 93 онд хаа сургуульд орсон. Тэр сургуульд оруулчаад аав нь өнгөрсөн тэр цагаас эхлээд манай өмч нь одоо мэдээчэр тэгтж яг оюутан байсан чинь ямар ч юм өөрийнхөө сургуулийг төгсөх хэмжээнд байсан. Төгсж ирээд л өстө аавын оронд аав болж ирсэн та хоёр төдөө. Тэгэхээр баг дүүгээ төсөлт нь бол яг л өстө нэр дүүгээ эцэг гоо хүүхэд биш юм шиг л сайхан сургууль соёлын төгсөгч хүүхдээ хайж удаач. Ном зохиол бол өстө маш их уншдаг хүүхдээсэн. Сургуульд тэр үед чинь хүүхэд 8 настай сургуульд байсан шүү дээ.
тэгчин мэн хүн чи 7 настай гэхэд үсгээ би яг нэг гэрээр нөгөө одоо ч гэсэн хүүхдүүд яадаг их нэг АБ-гээ цаагаад нэг ба боо гэд нэг үсэг холбоо сурцсан сургуульд орчихсон. Орс тэр 23 ч орс сургуультай орс багш нар заадаг. Тэгээд нэгдүгээр ангид ороод хагас жил гэхэд манай хүн чи амар сайн уншдаг болцсон. Нөгөө ай полис доктор гэд ийм цоцоо ном бисэн баггүй. Тэр бүтнээр уншиж сурчаад унш дуусгачаад тэгээд тэр хууцыг эргүүлж байгаа л тэтгээр бүлгэсэл за энэ дэс гэхэд тэр цоцоо номч унш дуусчаад чэчэр хилдэг баггүй. Ингээд энэ ч ингээд харж ахчих яг ингээд чэчэлсэн нэг удаа уншил тэр том намайг чэчэлсэн. Тэгээд ном их хэрэгтэй. Хаан юу ном гарсан байна? Энэ номыг авь, энэ номыг авь гэдэг. Тэр нэгдүгээр ангиас эхлээл ном зохиол их авч өгдөг байсан. Сүүлд бид нэр 92-3 онд Москвад дагуулж явчих чинь номын юмд очил ном хараад энэ номыг авь, энэ ном сүнд сүйд бараг л би чинь тэрш амар их ном ихтэн байсан байхгүй. Тэгээд чинь 90 биш. 84-5 онд манай хөнгөр хойгаа чи 3 4 4 5 дугаар ингээд баха. Конгр ус суулж исэн. Тэгэд маань энэ чинь орс сургуулийн нөгөө орсын элчин сайд яамны орс сургууль сурч исэн. Тэгэд нөгөө орс хөхтөттэй орс хэлний шалгалтанд орно шүү дээ. Тэгэхэд нөгөө багш нар нь гайхдаг орс хэлийг ингэж яаж нөгөө уран зохиолын хичээл дээр нөгөө юу өгөн шүү дээ. Шалгалт. Тэгэхээр манай орс хүүхдүүдээс илүү орс хэл мэддэг. Яаж ингэж орс хэлийг сурсан гэж гайхдаг байсан байхгүй. Ном их уншдаг болохоор орс дээр дандаа ном уншдаг. Үгүй юм байл. Тэгээ чэжл гой тогтомч ихтэй. Багаас нь ном уншсан хүүхд бас их юу сайтай байт юм шиг тогтомч тий. Номыг бол бүр үнэхээр хичээлээс тарж ирээд орон дээр заяалд сурчаад ном уншаж сууч. Тэгээл том том ном уншд. Орон уншд бас чад. Дахиад ном би юм. Одоо манай нөгөө найц нэг гайхдаг байхгүй. Хоёугаа ястаа нэр ямар их ном уншдаг хөөхт байсан бэ. Одоо уншдаг хээр арахгүй л нэг өөр өс юм аа гэдэг байхгүй. Тэр цэцэрлэгт байхдаа манай хоёр чинь 3-та, 4-та, 5-та байхад нь би багаас нөгөө аймс парт гэдэг өөрийнх нь хэмжээний юмнуудыг угааллах өөрсдөр нь. Тэгэл аймсаа угаана гэх чинь одоо ингэж угаа гээд хоёр уулын хоёр тийш нь харуулаад саванд дулаад нохоолал 3 удаа савнд тест нохоо нээшээ хараад 3 удаа савнд тест нохоо гээл фарчч гэн бас угаалгаад эндүүдүүлнэ. Тэгээ одоо хоёгаа ярьдаг байхгүй. Ээж манай ээж өстө би хоёрыг багаас эхэлж аймс угаалт угаалдаг байсан. Аймс угаах төр тусга тийм арга барил техниктэй технологитой уулын гадагш нь харуулж ингэ савнд ингэн тэгнэ гээл. Тэгээ сургуульд орсон байна нөгөө орс хорын нэг синхер форум өмсдөг. Тэрийг өстө дэр тэр үчир нэг эндүүний модч гэж байх шүү дээ. Айлч ерөөс байх ингээд нэг ширээ мэрэмтэй. Маарл тавиад нөгөө өмдгийг гялгар ултэр эндүүдэл гороо болгоом өмдөр эндүүдэл нь амь суугаан тийм ажилта. Өнгөрт нөгөө их суугаада төгсч ирчээд Монгол банкнд нөгөө хяналттай юм хяналттай юм гэдгийг тийм ажил хийжсэн шүү дээ. Ирээд тагс жил эртээ 9 сард орчоод шинэ жил хүртэл хийсэн баха 6-7 сар хийсэн. Тэгчээд нэг өдөр тэр хооронд мань хүн бас өөр ажил яагаад өөрийнхөө танилцуулга ингэж одоо ч тэр үчин компьютер юу нэт интернет байх биш өөрөө л ингэж анкет бүгдээ тараад байсан шүү. Тэгээд тэр төсөл орж ирсэн юм шиг байлаа. Одоо энэ нөгөө хасан их нөгөө хөгжлийн алтан сан байгуулж байгаа гэхдээ бичлцээлэн тий. Тэрийг ячаа тий. Тэгээд тэр чинь юунд тэнцвчлээч одоо яг уу би энэ төсөл дээр очих уу Монгол банкн дээр байх уу яг уу гэ тэр бол бид хоёрын хувьд маш том асуудал аав нь байхгүй тэр чинь одоо миний сонирхол Монгол банкнд бас төгсч ирээд гоё ажил хийж байгаа гэж бодож байгаа гэсэн байна хүн ийм төсөл дээр очих бас юу гарчлаа энэ төслийг авах уу яг уу би тэгэхэд ёстой бүр үнэхээр шийдчих чадахгүй хэлж мэдэхгүй за одоо ээжийн санаа бол баг Монгол банкнд л байсан зүгээр аймаар юм шиг байна. Тэстэй хэлж мэдэхгүй байна гэсэн. Тий, нэр хүндтэй гоё газар. Тэгээд нөгөө хяналттай албаны бас нэг гоё ажил хийж байгаа. Гоё мэлсэн тий. Тэгтэл тэр зөрчилдөө таах чинь байхгүй би тэгэл за одоо миний өөрөө шийдчих. Би тэстэй хэлэх юм байхгүй. Тэгэл мань хүн шууд тэр төслийг аваад дороо л гоё үтэн. Тэг ямар ч байсан
аав нь багт нь сургууль дарангуут нь нас орсон. Тэр асуудал маш их нөлөөлж юу яжсан багтай. Амьдрал одоо авч явах үүрэг хариуцлагатай боллоо. Ээжтэй тусалж хоёр дүүгээ авч явах юм юу болсон гэдэг нь бас нэлээд нөлөөлсөн баг тийм. Тэгээд тэр багийн ер нь нэг одоо суур хүмүүжил гэдэг юм уу сурч мэдсэн боловсрал бас их юутай байна. Миний хүүхэд ямар ч байсан маш их үнэн чудраг тийм цагны тухай ярих гээд нэр эртч манай хүүхэд манай нөхөр битэр ч ер нь ингээд л эрт тусчих одоо өглөө 5-д болсон л гээд 5-д сэрчсэн тийм байдаг шүү. А хүүхдүүд бол бас ингээд эрттэй хүүхдүүд их ч өглөө 7:30-д болсон гэсэн бол хизээр ч ингээд татуул чангаж дуудахгүйгээр өрсөнд ингээд сэрэл сэрэл босч дээ. Юу яа? Хизээр ч юмга соцортгүй тийм хөхт би байна шүү дээ. Эднэрийг ямар ч өвчин тусаа багтаа нэг хайна там уу тусаа талуурч яхад хизээр ч хичээлийн тасралтгүй хоцроодгүй тийм байсан. Тэр заав нэг жоохон ингээд ханьдсан бол хүмүүс хөхтөө явуулдаг шүү дээ. Эмчтэй цуулийн агт. А би бол өстэй эм өгөөл хичээлд заавал явуулна. Хизээр ч явахгүй. Нэг ясантаа би их сонио заавал халууч юм уу зарчимч юм уу тий заавал тэгэл юм уулаад явуулчихсан хөвчөөл том болсон юм шилдэг тооч шилдэг таашаал ингээл тий жоохон юм болохоор л нэг ажилласаа ч юм уу тий тийм асуудлууд одоо бол ерөөсөө хязгаарч гарахгүй л дээ бүр багаас сурцсан болохоор хамгийн эртч хамгийн юу хүмүүс ямар ч байсан тий хуурам чудал цови ашиг сонирхол бодсон хүн биш. Тэр бол багаасаа тийм манай гурван хүүхэд бол ер нь гурвлаа тийм нэг юу хөвгчд биш л дээ. Амиа бодсон биш. Тэр бол бүр өстөө нэр аав нь тийм байсан. Аав нь мэддэг хүмүүс ч мэдж байгаа. Их тийм шулуун шудраг нийтч одоо хүний төлөө одоо би эмгхтэй хүн болохоор баг нэг ингээд өө тэр яах юм баах юм гэж чинь надаас нуугаад энэ хүн амьдн тослох юм уу энэ зүрийн тийм тийм найз нартай ер нь тийм асуудал байдаг шүү дээ ирүүлэн тэр эмгхтэй хүн чинь бас нөгөө энэ тэр чинь тэгээд өнгөрсөн энэ хүмүүс ярьжсэн өө ажиллагаа чи одоо тийм сайн хүн байсан надад тэдэн төрнөд нэг ма бидний таньдаг нэг хүн босгоод нүдэн сохорцсон одоо зодоо хийгээд гимтцсэн явсан юм байна л гэсэн чинь хагалгаанд ороорой гэх тийм тусламж өгчээсэн би тэгж контейнер ачиулгасан мөнгө цэцсэн чи чулуунаа өгсөн шүү дээ надад хэлэхгүй ингээд нуугаад хүмүүс туслаад өнгөтэй хүмүүс ч одоо бас нэг заавал хүн болгонд ингээд тэгэхэд аавыгаа дуурайсан тийм нэг шулуун шудраг хүнлэг гэдэг юм уу тийм хөвгтөлтэй аав нь битээр ч одоо бараг 10 хэдтэй суусан. Тэгээд дөнгө суугаад 2 хүүхдтэй болоод сайхан амьдэрч өсөлтөө. Сайн хүн байсан. Дорнд говь гарал өсөлтөө. Аав ээ чинь дорнд говь ятан болох гэдэг байна. Тэгээд ажил хөдөлмөртөө бас тухайн үед юу байсан? Автийн инженер хөдөлтөө ер нь. Тэгээд 22 дугаар базт тийм механик гэдэг ажил хийж байна. Тэр чинь 2 хүүхдтэй очиж тэгээд юу яасан? Гадааж амд ороод жолоочор ороод яг хөө тэр үед чинь нэг гадааж явах гэдэг асуудал чинь бас хоовор сайхан юм эсэж шүү дээ. Тэгээд гадааж явах юм бол баг яг хөө жолооч болоод юм үзлээ. Өнгөр тий. Тэгж явчихсан. Одоо тэр үед чинь нэг одоо шиг машин засвар механик одоо сайн засварын хүмүүс ч зөндөө тийм альбан одоо компани юу гэдэг нь хувийн хүмүүс зөндөө болцсон юм шиг байна. Тэр үед тийм мэрэгчлийн хүн чинь ховор, мэн хүн чинь их сайн машин мотор засах талаас нь сонсоол гэдэг хэлдэг. Тий. Тэгээд тэр үед хувийн машин гэдэг чинь ховор байлаа шүү дээ. Хувийн машинтай бараг нэг 10 хойрхот л 10 атхан нэр тоолмор их хүн байсан баг. А битэр ч бас нэг хуйгээ толгойг жоохон байхад одоо хэдтэй тудга дөнгөж төрөөд 2 настай гэж 75-6-нд улаан мөсгөч тухайн үедээ бас яг нэг улаан мөсгөчтэй 2 хүүгээ суулгаад бидээгээд их явдаг. Өөрөө нөгөө автомат мэрэгчлийн хүн болохоор машин сонирхоод машинтай болж ирсэн. Тэгээд тэр машинтай хүмүүс мань хүн чинь хавар болохоор машин өгчүүлэх гэж ихээр нь танилцал ихтэй. Тэгээд машины засч өгөөд баг нөгөө одоо нэг сайн доктор гэдэг шиг
Асан Сумунтыг хүн гэж нэг гэж. Тэгээд олонтой хүн гэж. Олонтой хүн тийм танилттай хүн тийм юм гэсэн. Одоо мэддэг хүмүүс нэх магтдаг. Аста сайн хүн гэсэн гэт. Одоо дээгүр доор хүмүүсийг танилтаа ер нь бас тохоо үйдэ. Танилталтай. Одоо миний хүү яах вэ? Би үл хуйгаа юу гэж бодож байсан анх бас энэ юунд ороход улс төрлөө ороход их дуртай биш байсан. Хилчээсэн чи одоо маань дурч яах гэсэн. Ер нь би өөрөө нэг тийм сонь зүйтэй. Гэхдээ одоо тэр уусна. Одоо тэгээд ингээ сайхан ажиллаа хийгээд амжилт авах чинь сайхан болоё явж явах гэсэн бай миний хүү гэдэг чинь. Үгүй ээ чи би одоо улс нийгэмтэй бас сурсан мэдсэн юм аа гаргаж ард түмний төлөө зүтгмээр байна. Одоо юу гэж хэлчихсэн. Тэгээд тэр үед би яагаадгүй тэгсгээл өнгөрсөн. Тэр чинь байна уу? Яах вэ? Одоо ээж би одоо өөрийнхөө мэдчих чаддаг юм яг энэ улс нийгэм ард түмдээ зориулмаар байна. Хийх бүтээе гэд. Тэгээд би ч гэсэн за тэгтэг миний хүн нэгэн тал одоо ингэ шийдсэн бол одоо өөрийнхөө санаа санаж бодож байгаа юм мэдээ тэмжээнд хүрч зүтгэх хэрэгтэй л хийх ёстой юм байл тэрийг санаж бодсон бүх юм хийж бүтээл гэж бодож байна.